яагаад гэхээр би илүү Монголд нэг тогтвортой байлгахыг бодож байгаа байхгүй. Хоёулаа бодоод үзээ л да тэрэгцэр зүгээр юу яадаг. Ингээ тараадаг байлаа гэж жилд нэг дайт нь 2-3 контейнер тэрэгцэр ирэн тараалаа. Тэгэл ажил дуусчих жоох. Тэгээд тэрнээс цааш юуж байхгүй. Авсан нэг нь авчин тэгээд дагалдах нөгөө нэг одоо засварын үйлчилгээ нь одоо Монголд ганц 2 л бий болж эхэлж байна. Тийм учраас үйлчилгээг нь бий болгох. Үйлчилгээ бий болгоно гэхээр эдийн засаг талаасаа хүн ажилд болно, орлоготой болно, салбар нь хөгжинэ гэх мэт олон давуу тал байна. Татвараа төлнө чинь татвараа төлнө зөндөө их асуудал байгаа. Тий, төрч одоо татвар дээр уршин шүү дээ. Одоо ингээ бас эндээс хараад л юм л да. Ах үзэсгэлэн мэргэжлийг Монголд нутагшуулах төсөл гэж байна л да. Энэ одоо мэдээж ангаах ухаантай, эрүүл мэндийн яамтай, боловсролын яамтай холбоотой болоо явчих асуудал бол. Уг нь бол тий. Уг нь яагаад уг нь гэж. Боловсролын яамын асуудал дээр нэг оролцохгүй байгаа. Энэ төслийг анх 2003 онд ихсэн. Зүгээр маш товчхон яагаад эхлүүлэх болсон бэ гэсэн чинь манайхан нөгөө түрүүний хөлөө хугалчаад эмнэлгээс гарлаа. Эмнэлгээс гарангуудаа хөлн тэр чигээрээ муудсан байх юм бол эргээд тэр хүн чинь бүрэн ажлаа хийж чаддаг юм байна л да. А тэр ажлыг нь эргээ яаж хийх, эргээд муу хөлтэйгөө ч гэсэн яаж ажлыг үргэлжлүүлж хийх вэ гэсэн тэр чадварыг нь суулгаж өгдөг хүн Монголд байдаггүй юм байна. А энийг суулгаж өгдөг хүн бусад орнуудад байдаг. Тэр нь болохоор ах үзэсгэлэн мэргэжилтнүүд байдаг. Яадгүй гэхээр нэг хөлтэй ч гэсэн нөгөө хөлөөрөө яаж орлоод яаж ажиллаа бүрэн 100% хийх вэ гэдгийг зааж өгдөг гэсэн. Монголд харвалттай байгаа нөхцөл бол яг харвалтай хүмүүсүүдэд эргээ бас нөхөн сэргээгээд сэргээн засаад тэгээд эргээд хуучин ажиллаа амьдралаа үргэлжлүүлэх чанартай амьдраа үргэлжлүүлэх. Тэрийг зааж өгдөг мэргэжилтэнд бол энэ ах үзэсгэлж байгаа. Энэ мэргэжлийг бий болгох гэж 2003 оноос 14 он хүртэл явж байгаа гэдэг чинь хэд 11 жил. 11 жил баг. Тийм байна. 11 жил болоход 14 онд анхныхаа 16 оюутныг дөнгөж ангаах хэлсүүж авч байгаа. Тэгээд ингэ явж хахад манайх илүү хамгийн харьцаж байсан ангаах эрүүл мэндийн яам хоёр таймд харьцаж байсан. Ангаах нь илүү төлөх байсан. Гэхдээ л бурхан маань тэр 14 жил 11 жилийн хугацаанд чинь хичнээн сайд дарга нарын нүрийг үзв, хичнээн жишийн захирлуудтай уулзв. Тэгэл дандаа эхлэх болгонд нь шинээр танилцуулна. Явна. Тэгэл одоо жишээлбэл бид 10 оюутнуудаа элсүүлээд авчлаа шүү дээ. Оюутнуудаа элсүүлж авсан ярина эргээ оюутнуудаа бэлтгэх багшигаа бэлтгэх гэж л одоо бас л үгээ хэлж шүү дээ. Европын магистр нэг хүнийг сурах тийм боломж байгаа. Бүх зардлын цаанаас нь даана. Сургалттай холбоотой. Зүгээр ахын одоо тэнцэн амьдрах зардал байх. Тий, тэрийг олоодох гэхэд анахаас мөрөнгө босгох, яамнаас хөрөнгө босгох гэх асуудал байна. Ядж хаад энэ эрүүл мэндийн одоо тэр ангаа ухааны дээд гэж бид нар ярьдаг гэсэн тэр маань эрүүл мэндийн харьяа биш боловсролын харьяанд орцсон чинь эмчилгээ эмнэлэг зүй гэдэг юунаас салаад явцсан. Ингээд нэгдүгээр эмнэлэг ангаах хоёр ч их нэгт ажилдаг байсан. Нэгдүгээр эмнэлэгт тэнцээ суралцж байгаа хүүхдүүдийн практик өдөр нь өнгөрдөг юм сурч мэддэг байсан бол одоо хичээл дээрээ номын дуу сонсоо сууж идэг ийм уялдаагүй болцсны нэг одоо бас гай гарна гэж байгаа. Бас дээрэс нь манай энэ төрийн тогтвортой бодлогогүй бас балгаар 4 жил тутам. За 4 жил дотроо 2-3 удаа кабинет өөрчлөгдөд агентлаг салбар нь өөрчлөгдөд дахиад тэр бодлого нь өөрчлөгдөл тэгэл тэр байсан бодлогоо дахиад эхнээс нь шинэ юм хийж байгаа юм шиг хийх ч юм уу ийм явдлууд гараад байгаа нь ерөөсөө өдөрт нь бидний амьдралд айгүй их тийм юу болж байна те. Тэр болж байна л гэж. Тэр бол үнэхээр үнэн. Гэхдээ тэрийг надаас өмнө магадгүй таны нэвтрүүлэгт орсон бүх олон хүмүүсүүд хэлж байсан. Бараг бүх хүмүүс байх. Тий, тэрийг тэгэхээр би тэрийг давтаж хэлээд яах вэ? Тэрийг хүн болго ойлгож байгаа зүйлийг. Гэхдээ зүгээр би юу гэж хардаг вэ гэхээр бид арчлал гэдэг зүйлийг магна дээр мандуулснаас хойш нэг их удаагүй байгаа. Тийм учраас одоо нэг жоохон савлгааны үе тодорхой хэмжээнд байдаг л баг гэж бодож байна. Машин дөнгөж эхлэхэд нэг жоохон чичиргээ өгдөг штэ тий. Яг тэр юм шиг онгоц ч гэсэн нэг эхлэхдээ згэл явдаг штэ. Тэр юм шиг бас нэг тодорхой чичирэх үе байх. Тэгээ гагцхууд энэ чичиргээ нь хурдан дуусаасаа л гэж найдаж байна юм даа гэд. Миний бодлоор онгоцны ахмадууд л их сайн байгаасаа л гэж бодож байна. Хичнээн сайн онгоцтой байгаад муу ахмадуудтай бол далайн ёроол руу тэгэл унжил таараа шүү дээ. Тэгэхээр тэр онгоцыг барьж байгаа, жолоодж байгаа ахмадууд нь үнэхээр сайн байвал ард нь сууж байгаа зорчигчд нь амар тайван явна гэж би боддог шүү дээ. Ахмадууд уу? Тэгтээ магадгүй бид ганц ахмадуудыг найдаад байх юм бол бас хол явахгүй ч магадгүй. Эцсийн үр дүн тэр ахмадаас ч илүү хүчтэй зүйлс хүчин зүйлсүүд байгаа л да.
Түрүүн тэр ахмадууд дээр ярихад зүгээр нэг онцлог байсан. Жишээлбэл Солонгост би харж байлаа л да сая хэдхэн сарын өмнө. Бид лидерүүд буюу манлайлагчдыг бэлдэн гэр ихэнхдээ бизнес тал руугаа мөн эдийн засаг тал руугаа ойлгоод байдаг. Гэтэл Солонгост би яаж нийгмийн манлайлагчдыг бэлтгэж явах бүр яг амьд процессыг харж байгаа байхгүй. 13-та 14-тэй залуучуудыг 20 гаруй залуучуудыг сонгоод багаар болгоод хэдэн улс орнуудад нийгмийн төслүүд дээр ингээ ажиллаулдаг. Тэр бүх санхүүжилтийн төрөөсөө явдаг. Тал хувь нь өөрсдөөс нь гардаг. Өөрөөр хэлбэл ингэх замаар яаж юм гэхээр тэр залуучуудаас үнэхээр нийгэмд илэгтэй юу, сэтгэлтэй юу гэдгийг шалгаж байгаа. Тэгээд тэр залуучуудыг илэгтэй үгүйг нь шалгаад ингээ явахаар 10 хасагдчихж байгаа. 10 хасагдаад 10-таагаа үлдэн штэ тий. 10 дотроос бас шигшиж үзээд 5 хамгийн сайнээс илэгтэйгээс нь 5-ыг нь мэрэгжилтэй болгох ажил хийж байгаа. Мэрэгжилтэй болгоод ирэнгүүт чинь илэгтэй бас мэрэгжилтэй болчихж байгаа. Тэгээд аль аль нь ингээд хоёр нөхцөл нь бүрдээд ирэхээр тэднээсийг тодорхой албан тушаал дээр томилж байгаа байхгүй. Энэ өөрөө яг тэр манлайлагчдыг бэлтгэх тэм их гоё процесс юм байна гэж би харж байна. Манайд болохоор яг эсрэгээр жоохон болчиход байна л да. Юу гэхээр мэрэгжилтэй ирнэ илэггүй хүмүүсүүд хөп гэдэг дэше өсрөө гараад ирчихдэг. Мөнгөтэй. За яг мөнгөтэйж болно. Чадвартай байгааг нь үгүйсэхгүй л да би. Майж болно гэхдээ. Гэхдээ илэгтэй байна уугүй нь бомд. Эсвэл нөгөө нэг сайхан нэг задгаан мака урчмаар илэгтэй байдаг. Тэгээ чадвар байдаг уу? Өөр сайхан л би ингэмээр байна гэд сайхан яриад байдаг. Тэгтэл нөгөө нэг ингэмээр байгаа зүйлийг хэрэгжүүлж чадах тийм мэдлэг нь байхгүй тийм хүмүүсүүд бас гаргаж ирж байна. Тэгэхээр аль талыгаа бодох юм бол ер нь манлайлагч гэдэг чинь маань илэгтэй байх хэрэгтэй, мэдлэгтэй байх хэрэгтэй. Аль алийг нь хөгжүүлж чадах юм бол бид тэр ангаахын асуудал, салбарын асуудал магадгүй илүү бас. Заавал бизнес хийх биш, заавал эдийн засаг хийх биш. Нийгэмдээ хандсан нийгмийн манлайлагч лидерүүд гэж бас байна шүү дээ. Одоо тэгээд манай Яандын сайд нарыг л харалтаа. Ихэнхдээ яг нөгөө салбарын биш хүмүүсүүд тавьчихад байгаа. Энэ чинь сайн менежер гэж тавьчихад байгаа. Тэгээд сайн менежер маань өөрөө яачаад байна гэхээр мэдлэгтэй менежментийн ухаан байдаг. Гэхдээ салбараа ойлгох илэг нь байна уу гэдэг нь бас их сонир шүү дээ. Гэтэ хоёулаа төрийг шөмжлөхгүй болж. Тийм. За тэгэхээр бас энэ олон ажлуудыг хийхээ хажуугаар бас ном их орчуулж исэн. Дүүрж орохгүй баримт кино орчуулж тэрхүү баримт кино нь олон улсын наадмаас одоо шагнал хүртжсэн ийм сайхан юунууд байх юм. Тийм яг хөө киноны олон улсын шагнал авч ясан бол миний боо юм биш тэр хийсэн уран бүтээлчтэй юм байна. Киноны орчуулах ажлыг бол хийлцэж байсан. Тэгэхээр чин тэд нар ойлгосон та нарын боо юм байна шүү дээ. Орчуулсан. Тэгэхээр ямар номнууд дээр ажиллаж ер нь ном яг орчуулах болов орчуулах нь юу нь гоё байдیں۔ Тэ? Энэ бүгдний талаас яриад. Юунаас хэлээл та бүр 5 дугаар 6 дугаар ангид нөгөө бидносыг баг байхад юу гардаг гэсэн шүү дээ. Просто Мария гэх кино гардаг гэсэн. Просто Мария гардаг гэсэн. Дараа нь юу хийчлээ? Изаура энэ гардаг гэсэн. Тэгээ би өөрөө Орос амьдарч байсан учраас Орос хэлтэй. Тэгэл ээж эгч нараа кино үзэхээр л нөгөө дундаа суулгах чинь. За юу гэж хэл. За яаж вэ? За юу гэж вэ? За юугаа хэлчихв гээл. Нөгөөдгий чи ингээл орчуулаад тэгээ заримдаа зүйлд нөгөө кино дөхөд ирэхээр гэрээсээ зугатаад байсан. Болохоор чи орос хэл ярьдаг хүн. Наад ээж эгч хоёрт орчуулж өгч загинждаг. Тэгээл нөгөөдгий ч орчуул. Ер нь орчуулгын ажил бол тэгж ихэлсэн. Хожим нь анхны бичгийн орчуулга маань манай нэг ах өгчсэн. Кирсан Илэмжиновын тухай орчуулж байсан. Тэгээд ингээд ер нь орчуулгын гоё сайхныг бол мэдэрсэ. Тэгэхээр хүний өөр хүний огт хайр илгийн хүний бодсон тэр санаа яг ижил хэмжээнд чадвал шүү дээ. Өөрийнхөө хэл дээр буулгана гэдэг чинь орчуулгын гоо сайхан байна. Сүүлд орчуулсан номнуудаас гэх юм бол хамтран орчуулсан нэг 1 минутын менежер гэх Ken Blanchard-ын ном байгаа. Тэгэл өдөөдөө өшөө бүтээлүүд бол байгаа. Тэгэхээр орчуулна гэдэг чинь гадаад хэлэндээ гармугаа авахаас гадна монгол хэлэндээ одоо төгс байх хэлбэр бас орчуулагч хүн тэр бол монгол байх хэрэгтэй. Би бол тэгтээ өөрийгөө тим сайн орчуулагч гэж үүндээ гэд бододгүй зүгээр худлаа даруй загинж байгаа юм биш. Гэхдээ орчуулах гэдэг бол маш хүнд ажил шүү. Хүнд ажил. Хүнд талах. Тийм. Тэгэхээр за бид хоёрын цаг бол өндөрлөж байна юм гэдэг хугацаатай хязгаартай байдаг. Тэгээд өнөөдрийн бидний урилгыг хүлээж авч энэ олон сайхан ажлуудынхаа талаар бидэнд ярьсан. Мөн энэ олон ихтэй сургууль төгссөн мэдлэгээсээ бидэнтэй хуваалцсан одоо танд баярлалаа. Тэгээд та бүгдийн явуулж байгаа энэ компанитай үйл ажиллагаа одоо улам тэ өөдрөг үргэлжлээсэй гэж би одоо
хүсэж байна. Баярлалаа. Тэгээд дээрэс нь одоо ингээ үзэгчдэд залуу үзэгчд тэ би яг энэ мэрэгжлийг эзэмшмээр байна. Одоо юуг анхаарах хэрэгтэй вэ? Тэр залуучуудад хандаад би танд төгс. Ямар мэрэгжлийг ер нь одоо ерөөсөө олон улсын менежмент гэдэг юуг сонгочоод байгаа эсвэл яг ийм мэрэгжилтэй болохыг хүсэж байгаа залуучууд зөндөө шүү дээ. Тань шиг бодож байгаа хүсэл мөрөөдөлтэй залуучууд ч олон байгаа. Даанч тэрийг гүйцэлдүүлж чадахгүй, хаанаас эхлэхээ мэдэхгүй зогсож байгаа хүмүүс байж магадгүй шүү дээ. Олон улсын менежмент дээр жишээ нь ажиллая л гэж бодож байгаа бол хүнийг л сайн ойлгож сурах хэрэгтэй. Хүнтэй л ажиллаж байгаа эцсийн үр дүнд. Төмөртэй бид тэртээ дөрөв ажиллахгүй. Тиймээс хүнийг ойлгох, өөрийнхөө хүмүүсүүдийг ойлгох хэрэгтэй, бусдыг ойлгох чадвартай байх хэрэгтэй. Тэр нь өөрөө юу гэж нэгээр ямар ч үзэл бодлыг хүлээж авч чадаад тодорхой хэмжээгээр эсэргүүцэж чаддаг байх хэрэгтэй. Тодорхой хэмжээгээр хүлээж авч чадах хэрэгтэй. Энэ бол олон улсын хэмжээнд ажиллах бизнес менежерүүдийн бол гол түлхүүр. Ер нь зүгээр амьдралдаа зорилготой байх уугүй гэдэг бол тэр мэдээж тухайн хүнээс өөрөөсөө л хамаарна. Нэгэнт л өөрөөс чинь л хамаарж байгаа зүйлийг чи өөр өдөрднүү кейс биш хэн нэгэн чиний өмнөөс л өдөрдөж өгөхгүй нь бол тодорхой шүү дээ. Тэгэхээр манай энэ бизнесийн хувьд ч гэсэн одоо миний одоо хийж байгаа бизнес Монголд хэрэгцээ байгааг олж харж байгаа нь их цөөхөн байгаа. Энийг илүү хүмүүнлэгийн ажил гэж харж байгаа. Гэхдээ би энийг бол бизнес гэж харж байгаа. Бизнестэй би өөрөө хэрэгцээг нь би өөрөө өдөрдөж би бол бэлэн хэрэгцээн дээр би буух биш. Би өөрөө энэ хэрэгцээг бий болгоно гэж бодож байгаа. Тэгэхээр зорилготой хүрэхийн тулд хамгийн анхны алхам нь юу байх ёстой юм бол өөрөө ч хувьд юу байдаг? Цаасан дээр буулгах. Цаасан дээр буулгах тий. Өөрөөгөө чаддаг юмнуудыг нэг баган жигсаага дараа нь хүрхийг хүсэж байгаа зорилтуудаа нэг баган жигсаагаал тэгэл хооронд нь холбож үзэндээ. За наач их гоё юм байна. Тэгэхээр би ч гэсэн нэг тэгж үзье. Учиргүй зорилгот хүрнэ гэд одоо яваад явах гэхдээ зорьсон зорилго бол хүн болгонд байдаг. Та даам тоглодог уу? Тоглоно. Даам тоглоход нь 2 идэхин тул нэгийг өгдөг шүү дээ. Тэр чил. Би ч 3 идэхин тул нэгийг өгдөг шүү дээ. Би ч бол даам тоглох юм. Даам тоглоод тэгээд хожихын тулд. За баярлалаа ингээд өнөөдрийн урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн. Амьдралтай нь ажилтай нь өндөр амжилттай хүсье. За их баярлалаа. За ингээд Coffee Break нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. NTV телевиз хөтөлбөр үргэлжилж байгаа шүү.